Сайн бацхан ирэх юм үзэгчтэй та бүхнийхээ арай амгалан айлтгая. Цаг үеийн үзэл бодол нэвтрүүлгийн хаилж дугаарыг эхэлж байна. За өнөөдрийнхээ нэвтрүүлгийн зочны хамт бид GCI Монгол төрийн бас байгууллагын 2023 оны тэргүүн дэд ерөнхийлөгч Инх Дэлгэрийг авирсан. Арай минь дүргийн. Арай минь сайн бацхан уу. За. За Инх Дэлгэр бол уг нь бол бизнесийн удирдлагаар бас олон улсад гадаад сургууль төсөөд ирсэн. Гэвч одоо бас нэлээ олон жил өнгөрч энэ да ерөнхийдөө GCI Монгол гэд энэ бол олон улсын байгууллага байгаа. Илүү одоо нийгэмд суурилсан тий бусдын сайн сайхны төлөө бусдтайгаа хамтраад яаж одоо манлайлалыг бий болгож болдгийг гэдэг энэ хүсэл зорилгын дор нэгдсэн энэ байгууллага ийм одоо үйл ажиллагаа явуулдаг чиглэл зорилготой гэж ойлгож байгаа. Гэхдээ өнөөдрийн үзэгчдэд бас яаж чухамдаа GCI Монгол гэхээрээ тэгвэл Монгол дахь энэ GCI яаж ажилтгий юун тийм одоо чухал юм манлайлал гэдэг юм нь энд тийм их чухал үүрэгтэй юу гэдэг энэ мэдээллийг бас эхлээд үгий гэж бодчих. Аа за баярлалаа. Юу төрөнд нэвтрүүлэгт орж оролцуулж хаад баярлж байна. Аа ер нь жисе байгууллагын талаар ярихтаа бол бас тодорхой хэмжээгээр гарал үүслийн цохос дурдаад бас жисе Монгол руу оруулах зүгээр ах гэж бодож байна. Ер нь бол анх гарал үүсэл нь бол 1915 онд Сент Луис хотод одоо байгуулагдсан ийм төрийн бас байгууллага. За тэр үед бол Сент Луис хотын нэгэн залуу иргэн Хенри Гэсенберг гэдэг хүн байсан. За тэр залуу бол өөрийн үе тэнгийнхаа найз нөхдийг чөлөө цагаа зүв боловсон өнгөрүүлэх тал дээр урайлаад ингээд бүжгийн клуб гэж анх байгуулчихсан байхгүй. Тэгээд залуу хүмүүсийн сонирхлоо тийм ээ. За тэгэнгүүт ерөнхийдөө болж байгаа хот дотроо болж байгаа тэр нийгмийн асуудлуудад бас ингээд жоохон санаан зовноод ер нь залуу хүн гэдэг чинь өөрөө нийгэмд илүү оролцоотой байх хэрэгтэй юм байна. Ирээдүгөө бүтээх хэрэгтэй юм байна. Гар бие оролцох хэрэгтэй юм байна гэдэг үндсэн дээр бол junior chamber буюу тухайн үедээ одоо худалдаа авчилтэрийн танхимынхаа харьяа залуу үеийн танхим гэж одоо төрийн бас байгууллага байгуулжсан. За тэгээд энэ байгууллага маань өөрөө бас тодорхой хэмжээний өөрсдөө нийгэмдээ байр сууриа олцсон бизнес эрхэлдэг энэ залуу үеийн төлөөллөлүүд дуу хоолойгоо нэгтгэж нийгмийнхаа сайн сайхны төлөө ингээд одоо ажил хийдэг ийм одоо төрийн бас байгууллага байгуулжсан байна. За тэгээ одоо ингээд цаг үеийг ингээд тоошлуулад ингээд 1992 онд бол анх одоо ингээд арчсан үндсэн хууль одоо батлагдаа тийм ээ. Ингээд компаниуд төрийн бас байгууллагууд байгуулагдах юм үндэс суурь нь бий болж исэн. За тэр үед бол манай 1992-93 оны үндэсний ерөнхийлөгч гэж нэрлэгддэг үүсгэн байгуулагч галсан буян ерөнхийлөгч. За мөн одоо зөрг тагсан тийм бидний нийгмийн одоо нэр зүтгэлцэн зөрг тагсан. За бас залуус нийлээд бол энэ залуу үеийн хэм гэж одоо жисе Монгол байгууллагын суурийг тавьж исэн байгаа юм. За тэгээд 92 оны 8 сарын 20-ны өдөр яг төрийн ордонд анхны бүх гишүүдтэйгээ хурлыг хийгээд ийм төрийн бас байгууллага байгуулах юм шийдвэр гарчсан. Тэгээд та анзаарсан бол түрүү жил бол яг бидний 30 жилийн ой жил байсан байгаа. Тэгэхдээ бас түүхэн жил байсан. За ер нь бол шинэ үндсэн хууль мэдлсэн одоо цаг хугацаатай нас чацсан юм байгуулга байх нэ гэж тий. За тэгвэл одоо үндсэн хуультай харьцуулаад ярих юм бол үндсэн хууль өнөөдөр өөрийнхөө үүргийг бас хангалттай сайн гүйцэтгээд 30 жил болж байгаа. Зүгээр өөрчлөхгүй тухай яригдж байгаа. Тэгвэл өнөөдөр 30 жил үйл ажиллагаагаа явуулсан юм бол GCI Монгол байгууллага нийгэмд өнөөдөр өөрөө ямар нөлөөлөл үзүүлсэн, ямар манлайлал үзүүлсэн, юу хийж бүтээсэн гэдэг тухай мэдээлэл нэг чухал байгаа даа. GCI Монгол байгууллага 30 жил үйл ажиллагаа явуулахдаа ер нь GCI байгууллагын гол зорилго юу юм бэ гэхээр эрэг өөрчлөлтийг бүтээх, хөгжлийн боломжийг залуучуудад олгох гэсэн ийм эрхэм зорилготой байгууллага юм байна. Тэгээд эрхэм зорилгоос нь ч гэсэн одоо харах юм бол ер нь бол ирээдүй хооч болсон энэ залуу үе маань өөрсдөө зөв төлөвшөх, тий одоо манлайллын чадвараа суралцах, хувь хүний хөгжлөө хөгжилтөө анхаарах. За тэгээд нэгдэн нийлж одоо тэр эрэг өөрчлөлтийг ирээдүг бүтээх ийм одоо боломжийг олгодог юм байгуулах багтах. Тэгээд за энэ олон жилд бол GCI Монгол байгууллага бол зогсолтгүй хөгжсөөр ирсэн. Тэгээд эдгүүгээ бол одоо ингээд 1310 гишүүнтэй. Тэгээд нийт 17 салбар байгуулгатай ингээд нэлээд томоохон бас байгууллагуудын нэг болоод ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээд түүхээр аваад үзэх юм бол одоо нийгэмдээ маш олон эрэг өөрчлөлтүүдийг бас хийсэн байдаг. Зарим нэг төсөл хөтөлбөрөөс нь бас дурдж байна л да. Жишээ нь амьдрал бэлгэлээ гэдээ маш олон жил явж байгаа төсөл байгаа. Одоо 12 дахь жилдээ явж байгаа төсөл байгаа. Энэ төсөл яатгүй гэхэлэр анх бол нөгөө цусны донорууд чинь төлбөр мөнгө авдаг байсан тий. Төлбөр мөнгө авах болсон цагаас хойш
цусны донор нөгөө цусны хэрэгцээ гачигдлалд орж ирсэн. Нөгөө нөөцийн гачигдлал. За тэр үед бол жисэн Монгол байгууллага өөрө төсөл хэрэгжүүлээд одоо энэ сайн дурын донор гэж нэрлэж байгаа. Цусны сайн дурын донорыг бол нэмэгдүүлээд нийт цусаа хандуулж байгаа хүмүүсийн 60% нь давтан ийм байнга цусаа өгдөг юм донорд болсноор одоо өнөөдөр цусны нөөц ингэж хомсдолд орхоо байсан жишээнд байд юм уу те. За дээрэс нь бид нар нөгөө хүүхдийн эмгэгдлийн эсрэг Save Angels гэх төсөл хэрэгжүүлсэн байдаг. За энэ бол нөгөө хүүхэд дутуу төрснөөс болоод одоо инкубаторт байрлуулах шаардлага гардаг. Монгол улсад инкубаторын асар их гачигдaltaй байсан. За энийг бол бид нар олон улсаас сандуу тусламж босгож ирж байгаад бол Улаанбаатар хотод бол хүүхдийн эмгэгдлийг бол баг байхгүй болгосон. Одоо бол орон нутг руу ингээд хэрэгжээд явж байгаа. Архангай, Өвөрхангай, Өмнөгов гэдэг хэрэгжээд явж байгаа ийм жишээ төсөл байна. Бас дээрэс нь сургуулийн school zone гэж ярьдаг тийм одоо энэ хурц сааруулагчтай гэрлэн дохойтой үедээ гэрлэн дохойтой ингээд ийм сургуулийн орчинд хурц сааруул одоо сааруулагчтай ийм аюулгүй орчин бүрдүүлэх. За энэ бол бас GC Монголоос анх санаачилж яажсан анхны ийм одоо ийм загваруудыг гаргаад ингээд анхны сургуулиудаар бас байрлуулжсэн. Ингээд ярих юм бол бас маш олон юмнуудад. Тэгээ GC-ийн залуус бол өөрсдийгөө хөгжүүлэх гэсэн манлайлах гэсэн нийгэмд манлайлах гэсэн салбар салбарын юм залуус орж ирдэг. Тэгээ GC байгууллагт ороод өөртөө хөгжөөд явж ах явцтай болвол өөртөө байнгын одоо баялаг бүтээч болж хувирч идэг. Өөртөө хувийн компани байгуулдаг, тэг бизнес эрхэлдэг, хамтарч юм хийдэг. Ийм зүйлс бол маш их төгөөмөл байдаг л та юм бол. Төрийн бус байгууллага гэхдээ мэдээж ашгийн бус олон нийтийн нийтийн бусдын эрх ашгийн төлөө үйлчилж идэг. Одоо хуулийн статусаараа бол ийм л одоо статустай байгуулах шүү дээ. Тэр утгаараа бол би мэдээж ашгийн бус ажилтг нь бол нийгэмд үйлчилдэг байгууллага гэж ойлгогдож байна. Гэхдээ бусад одоо төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг олон төрийн бус байгууллага байдаг шүү дээ. За ижил төстэй одоо ийм нийгмийн сан сайхны төлөө үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудаас GCI-ийн ялгар хонцлог ондоошл нь юу юм гэдэг нь их сонирхол татчихжээ. Гой асуулт энэ баярлалаа. Таны хэлснээр одоо нийгмийн сан сайхны төлөө төрийн бус байгууллагууд бол нилээд байдаг. Олон байдаг. Залуусын байгууллагууд ч бас байдаг тийм ээ. Тэгэхээр GCI байгууллагын гол зорилго нь хэм бол бас яг төрийн бус байгууллага гишүүддээ үйлчлэх, нийгэмд үйлчлэх гэдээ байдаг. GCI байгууллагын нийгэмд одоо хэрэгжүүлж байгаа одоо нийгмийн асуудлыг шийдэх төсөв хөтөлбөрүүд ер нь нэг юм үндсэн хоёр онцлогтой байдаг. Хамгийн ихнийх нь болохоор альва асуудлыг өндөр суурьаар нь шийдэх. Одоо ямар нэгэн байдлаар ингээ зүгээр хандив цуглуулад ингээ одоо ийм хандивын тусалцаа үзүүлэх мөнгөн дүнгээр ч юм уу эсвэл бараа материалаар тусалцаа үзүүлэх тал дээр бол бид нар ихтэй ажилддаггүй. Юу нээр ажилддаг гэхээр яавал энэ асуудал ер нь ирээдүйд байхгүй болох юм бэ? Өндөр суурьаараа байхгүй болох юм бэ? А тэгхийн тулд бүх оролцогч талуудыг татан оролцуулдаг энэ төслийн менежментэндээ одоо төр засгаас бол төрийн засгийн тий холбогдох тий мэрэгжлийн байгууллагаас төрийн байгууллага төрийн бас байгууллага хувийн хвшил аж ахуйн нэг бүгднийг нь оролцуулдаг. А тэрүүгээрээ ингээд яваа цаашдаа бол энэ асуудал дахиж давтагдахгүйгээр энэ үндс суурь шийддэг гэсэн үг. За хоёр дахь үндсэн онцлог нь юу гэхээр бид нар ер нь бол бид нар хамгийн гол нь бас гişүүдийн хөгжилтэй их анхаардаг. Тэгээд заавал энэ одоо юу гэдэг энэ нарийн мэрэгжлийн тухайн төр салбарын хүн энэ төслийг хариуцна гэсэн үг биш. А ямар ч мэрэгжэлтэй ямар ч одоо ажил мэрэгжэлтэй хүн байж болно. GC-ийн гишүүн. А энэ хүн тухайн төр нийгмийн төслийг барьж авч хэрэгжүүлснээр болохоор өөрөө тэр чадвар чадамжийг сууж идэг тэр төслийн менежментийн тий тэр дээрээс нь тэр нөгөө нийгмийн сайн сайхны төлөө гэдэг хандлага бөгөөд төлөвшлийг авч идэг. Тэгэхээр нэг талаасаа нийгмийнхээ асуудлыг өндөр суурьаар шийдээ. А нөгөө талаас нь гишүүдэд чадахжуулах гэсэн ийм үндсэн хоёр зорилготой байдгаар бас онцлогтой гэсэн үг тийм. Түрүүн та тон нэг тоо хийсэн 1310 гишүүжил. Надад бол одоо ингээд төрийн бас байгууллага, нийгэмд үйлчлэдэг байгууллага гэж бодохоор энэ тоо жоохон чамлалтай, жоохон юм шиг санагдаад байна л да. Тэгээд 17 салбартай үндэсний хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг юм бол яаж ийм хүний нөөцтэйгээр гишүүнчлэлтэйгээр явуулж байгаа нь хангалттай юм уу? Магадгүй танай байгууллагын одоо урт хугацааны бодлогод хүний нөөцөө нэмэгдүүлэх, гишүүнчлэлийн тоогоо нэмэгдүүлэх, цар хүрээгээ нэмэгдүүлэх гэсэн ийм хэрэгцээ шаардлага бас байна уу гэдэг юм. Бас гоё асуулт байна. За GCI өөрөө байгууллагын онцлогийг аваад үзэх юм бол дэлхийд даяар 200 мянган гишүүнтэй. За нэг 120-д улсад үйл ажиллагаа явуулдаг. Тэрний нэг нь Монгол. А тэгээд ер нь бол GCI байгууллагын гол онцлог нь юу юм бэ гэхээр ер нь бол нийгэмдээ манлайлах гэсэн залуусыг бэлддэг. Тэгэхээр ер нь бол бас нэг тийм массын байгууллага бол биш. Ер нь бол тийм. Тоонд их ачаалт өгөхгүй. Бид нар бол
хамгийн гол нь чанарт ажиллах хөдөл өгнө. А JC-ийн гишүүн бол тодорхой хэмжээний өөр юм гэсэн суурь өгдөлтэй. А Малали гэсэн үгсэл ирэмэлцэлтэй хандлагатай байх ёстой. Тэгэхээр эдгээр зүйлсүүдийг бид нар харж гишүүнчлэлийг эсвэлдэг гэсэн үг. А тэгээд мэдээж тодорхой хэмжээний гишүүнчлэлийн татвар өгдөр гэдэг юмнууд байдаг. Бас тэгээд тэрүүгээрээ бас ингээд шигшгтээд явдаг гэсэн үг. А тэгээд дахиж хэлэхэд бол энэ нийгмийн төлөө сайн сайхны төлөө байгууллага энэ байгууллагч ажиллаж байгаа ганц ч залуу хүн өөрөө цалин авдаггүй харин ч ингээл ашгүй асар их өөрөө татвар хандуу тусламж өгөж энэ байгууллага хөгжихийн тулд ингэж явдаг гэсэн үг юм л тий. Ийм онцлогтой байна. Аа. Ярианаас чинь бас үзэгч ч гэсэн тэгж ойлгож байгаа мод уу надад ч гэсэн тэгж ойлгож байна л да. Аа тэгвэл энэ JCI гэ байгууллага чинь дандаа боломжтой өөрийн гэсэн компанитай тий мөнгө санхүүгийн туслалцааг бас энэ байгууллагаараа дамжуулаад олон нийтэд бас өгч чадахгүй хэмжээний эдийн засгийн ийм боломжтой хүмүүсийн оо байгууллага юм биш үү? Тийм хүмүүс нэгдэж нийлцсэн юм биш үү? Би тэгвэл өөрийнхөө чаддаг зүйлээр оролцох боломж байхгүй юм байна да гэсэн чим бодол төржиж магадгүй л энэ зүг JC байгууллагат бол бас олон төрлийн гишүүд биэлтэй. Заавал одоо юу гэдэг нь захиралч гэдэг юм уу санхүүгийн эрх чөлөөнд дутсан хүмүүс байх ёстой гэсэн юм бол байхгүй. Зүгээр өөрийгөө ямар ч байсан хөгжүүлээ те энэ байгууллагаар те бусдад бас ингээд нөлөө болъё те. Магадгүй өөрөө нэг тодорхой хэмжээний жижигхан аж ахуй нэгж удирж байгаа гэхэд өөрөө нийгмийн хариуцлагын төсөв мөн гаргаад нэг юм хийх гэхлээр бас магадгүй чамлуучтай байж магадгүй те. Тэгэхээр эн чинь 1300 гишүүнтэй тэр дотор бас олон өөртөө нэгжлэгэн өсөл ирмэлцэлтэй хүмүүс байгаа. Тэгээд нэгдэн нийлээд нөгөө нэг мод гал болдгоо гэдэг шиг тий, нэг мод ой болдгоо гэх юм уу. Энэ хүчээ нэгтгэснээр бол илүү далаацтай, илүү нийгэмд ач тустай төслүүд хэрэгжүүлж болдог. А тэгээ ер нь бол JC байгууллагад орсон залуус бол одоо хувь хүний хөгжлийнхаа ямар ч үе шатанд бай тий. Манад бас оюутан гişүүд ч бас би ер нь бол бас нэг оюутан насны дүнжиг төгссөн ч юм уу эдгээр залуус өөрийгөө сорио өөрийгөө одоо тий сайжруулъя гэдгээрээ бол асар их тэндээс бас ингээд хуучны хөгжлийн боломжуудыг бол аваад явчихдаг. Тийм ба. 17 салбартай гэхээр чи 17 салбар маань яахан бас нийгэмд хэрэгтэй төсөл хөтлбөрүүд хэрэгжүүлээ явдаг баг. Тэд нар ямар нэгэн одоо жилдээ төсөлийн төслийг заавал ингэж ийм байдлаар хэрэгжүүлэн үр ашгийг нь үр дүнг нь ингэж гаргасан байна гэдэр гэсэн ямар нэгэн тийм бас үүрэг хариуцлага хүлээгээд ажиллаж байна уу? Аа тий, ер нь бол юун төрөнд дуртахын зүйтэй хаа юу гэхээр жисэ байгууллага өөрөө дөрвөн боломж олгохтой. Нэг нь болохоор би бас нэлээд яриад байгаа нөх хувийн хөгжлийн боломж олгохтой. Хоёр дахь нь болохоор бизнес хамтын ажиллагааны боломж олгохтой. Төрөөсөн те ер нь бол нилээн тийм хамтраад юу гэж болох уу хоорондоо нийлээд болсон юм. За гуравдах нь болохоор олон улсын боломжууд хамтын ажиллагааны боломж гэж байдаг. За энэ нь бол өөрө төр би төрөөсөн те 120 улсад үйл ажиллагаа явуулдаг 200-аад мянган гишүүнтэй. За Монголд байгаа л 1300 гишүүнтэй яг л ижилхэн хандлагатай ижилхэн одоо үнэт зүйлстэй үзэл бодолтой хүмүүс тэр 120 оронд байгаа гэсэн үг. Тэгэхээр 120 оронд яг өөршгөө ижил найзуудтай бид нар чинь. Тэгэхээр тийшээ очиод бас хувийн чанараа, хувийн зорилгоорч эсвэл одоо ажлын зорилгоорч ингээд хамтраад ажиллах боломж бол байгаа гэсэн үг. За дөрөвдөх нь болохоор нийгмийн хариуцлага гэсэн үг. Тэгэхээр эдгээр дөрвөн боломжийг дөрвөлнгийн гишүүдтэй олгох мөн энэ дөрвөн боломж одоо чиглэл дээр үйл ажиллагаа дөрвөлн дээр нь ижил тэнцүү гэх юм уу те анхаарч үйл ажиллагаа явуулах үүргийг хүлээдэг гэсэн салбар байгууллагууд маань. Тэгэхээр төрөөрөө таны асуулт руу эргээд ороход салбар байгууллагууд маань болвол жилдээ дунджаар 3-4 төсөл хэрэгжүүлж байгаа. Ер нь бол тэгэхээр за одоо дарханд байдаг ч юм эрдэнтед байдаг салбар байлаа гэж бодоход яг яг энэ жилийн өмнөөс ийм ийм төсөл дөрөв төсөл хэрэгжүүлнэ гэдээ одоо толгой байгуулалт юг гэдэмд удирдлагатай мэдэгдэн гэсэн үг яа гэсэн. Тий, салбар байгууллагууд маань бол өөрсдөө бас нэлээд бие даасан байдлаар үйл ажиллагаа явуулдаг. Яг тус тусынхаа төсөл хөтөлбөрийг өөрсдөө шийдээд өөрсдөө санхүүжүүлээд ингээд өөрсдөө зохицуулаад явдаг гэсэн үг. Тэгээд ер нь бол жилийн төлөвлөгөө гаргана. Тэгээд тухайн орон нутгийнхаа онцлогтой таарсан тухайн орон нутгийнхаа хэрэгцээ шаардлагад нийцсэн төсөл хөтөлбөрүүд бас төлөвлөгөө хэрэгжүүлэхийг хичээдэг. Одоо жишээ нь одоо ногоон байгууламжийг нэмэгч байт юм уу? Эсвэл цэвэр усны нөөцийг нэмэгдүүлэх худаг гаргахч байт юм уу? Ингээд янз бүрийн нийгмийн асуудлууд руу чиглэлсэн одоо мэдээж бас орон нутгийн залуусын нэг асар том гачигдталтай байдаг зүйл нь юу гэхээр нөх хувийн хөгжлийн боломжууд аягүйх гачигдцсан байдаг. Орон нутгад бид ингээд явж хахад бол тэгэхээр эдгээр боломжуудыг бас их төлхөө өгдөг байх ч шинэч байт юм уу ингээд явдаг л та ер нь бол тий. А тэгээд салбар байгууллагууд маань нэрээ бас нэг онц тус тустай ингээд 17 салбар байгууллага байгаа. За хотод бол 12 байдаг. Үлдсэн
5 нь бол орон нутгаар байрлалцсан байдаг. Тэгэхээр эдгээр салбарууд ч гэсэндээ за өөр өөрсдийн бас тодорхой хэмжээний онцлоготтой одоо жишээ нь ногоо ирээдүг илүү эко хөгжлийг илүү одоо төшгэлсэн салбар болж ирсэн экоч гэдэг юм уу. Эсвэл одоо үндэсний өв соёлыг илүү сурчлаа таниулъя гэсэн салбар нь JCI номадикч гэдэг юм уу. Бас иймэрхүү иймэрхүү бас нэг онцлогоор бас жоохон ялгаатай талууд бас бий тий. Нөгөө мэрэгшин гэдэг шиг чиглэл чиглэл нийгмийн салбаруудаа бас бариад явах нь шүү дээ тий. Магадгүй тэр салбарт нь тэр чиглэлийн сонирхож байгаа хүмүүс нь гишүүнчлэлээрээ ороод хамтраад ажилладаг юм байх гэдэг тий. Онцлог бий тий. Аха. Би өнөөдөр яг нэвтрүүлгийнхаа зочны амартаас ингэтлэр гээд одоо бизнесийн удирдлагаар төгссөн хувь хүнийх нь хувьд ингээд нэг талаар залуу хүн байна гэдэг ураад ирцнийх нь хувьд ер нь залуучуудыг тэтэж өчгдөргөө өнөөдөргөө маргааш гэж байдгүй гэл бид нар энэ цаг үеийнх нь мөшлгөөр аваад үсэх юм. Тэгэхээр залуучууд өнөөдөр ирээдүйд ирээдүйн Монголыг яаж одоо төсөөлдгийг яаж манлайлах ёстой юм тэр одоо зорилготой яаж харсан байдгийн энэ мэт одоо төрийн бус байгууллагад нэгдсэн байгаа энэ залуучууд одоо ингээл аюу нийгэм бухимдалтай байна шүү дээ. Угаасаа л амьдрал болохгүй байна, эдийн засаг хүнд байна, бүх юм одоо болохгүй бүгдээрээ л гадагшаа гарыг гэж байна. Тэгвэл Монголоо тэгвэл хий хөгжүүлгийн та нар шиг залуучууд гадагшаагаараа явчихвал яах юм ч гэдэг юм уу тийм. Энэ дээр бас танаа байгуулах эсвэл тухайлбал ихтэлэр гэдэг хүн өөрөө бас ямар одоо ихтэл үнэмшил бодол санаатай явдаг юм болоо гэдгийг сонсмоор байна. JCI байгууллагын нэгэн одоо бидний хамгийн бас хүндэлж явдаг ерөнхий нарийн бичгийн дараа олон жил хийсэн юм Эдсон Кодама гэдэг ирхэн байдаг л да. Америк иргэн юм хүн байдаг. Тэгээд тэр хүн хэлэхдээ хинч ирээдүг мэдхгүй. А тэгтээ ирээдүй хиний гарт вэ гэдгийг бол бид бүгд мэднэ. Залуусын гарт байдаг гэж хэлсэн үг байдаг. Тэгэхээр энэ үг, энэ итгэл үнэмшлэр бол JCI-ийн байгуул одоо JCI байгуулгын гишүүд, залуучууд бүгд явдаг гэсэн үг. Ер нь бол за тэгээд JCI байгууллага ингээд харах юм бол ер нь бол ингээд нөгөө Монголын бас нэг ингээд анхны ажхуй нэгжүүд ингээд үүсэл 92 оноос хойш гэдэг чинь бас л ингээд зах зээлтэй л хамт өссөн төрөмс байгууллага байхгүй. Тэгэхээр ингээд JCI байгууллагын гишүүд маань бол одоо өнөөдрийн энэ хувийн хвшилгээд байгаа ажхуй нэгжүүдийн л одоо ингээд төлөөлөл аявих байдаг бидний хувьд бол. Тэгээд яг энэ өнгөрсөн 30 жилийн хөгжлийг ингээд харах юм бол одоо Монголын одоо Монголдоо экспортыг орлуулах ч гэдэм үү тийм ингээд Монголын бараа бүтээгдэхүүн үйлчлэгээ эдийн засгийг хөгжүүлэх ч гэдэм үү энэ чиглэлээр бол бас ингээд дотоодын зах зээл дээр нэлээ ингээд ажиллаад ингээд боломжийн бас ингээд гишүүд маань хөгжөөд тийм Монголын эдийн засгаа хөгжүүлээд ингээд ажилласан жишг бол харагддаг. А ирээдүйд бол мэдээж Монгол улс бол бид нар чинь дэлхийн нэг л одоо хэсэг шттэ тийм ээ. А тэгсэн хэрнээ ингээд нөгөө хойд хөрш урд хөршөөс маш их хамааралтай. Тэгээ бас нэг ингээд харах юм бол бас дэлхий дээр ингээд байр суурь олоогүй ч юм шиг яг нэг ингээд тий бид даасан тий ингээд бас нэг ингээд хөлийн төвшөрөгдөж чадаагүй ч байгаа юм шиг тий ингээд нэг эдийн засаг араач тэр ингээд нэг жоохон ингээд хөгжил дутуу гэх юм уу тий ингээд харагдж байгаа. Тэгэхээр хөгжлийн талаас харах юм бол тийм тэрнээс биш яг тунхагласан улс орноо мөн үү тусаад авсан тий. А гэхдээ энэ яг эдийн засгийн тэр системд нь бол хэр одоо интеграцчилж нэгдэж байр суурь олж чадсан бэ гэдэг талаас нь харах юм бол бас жоохон дутуу тий. Тэгээ ярих юм бол одоо бид түрүүнд дурдсан 200-аад мянган гишүүнтэй 120 улсад үйл ажиллагаа явуулдаг. За тэгмүүд Монгол улс JCI байгууллага дотроо тэр 120 улс дотроо топ 20 дотор ордог. JCI байгууллага хөгжлөөр баггүй. Үйл ажиллагааны хөгжлөөр. Тий, JCI байгууллагын одоо тэр гишүүнчлийн тоо, үйл ажиллагааны цар хүрээ тэр чадамжаараа топ 20 ордог. Тэгэхээр одоо зүгээр ингээд бодох юм бол G20 дотор орж ийн гэсэн үг шүү дээ. Ер нь бол тий ингээд одоо дэлхийн эдийн засгаар ярих юм бол тэгэхээр тэгвэл надад тул шууд ингэж харагдчих шв. За тэгвэл JCI Монгол гэд энэ байгууллага тэр шилдэг 20 дотор ороод байгаа юм бол энэ JCI Монголын энэ залуучууд тэгвэл Монголынхаа яагаад хөгжлийнх нь хувьд гэдэг юм уу тэр үнэцүүлийнх нь хувьд тэгвэл дэлхийн 200 гаруй орны 20-д нь оруулж чадахгүй байгаа юм. Яагаад тэгээд нөлөөлж чадахгүй байгаа юм? Нөлөөлөх гэхээр магадгүй ямар нэг хүндрэлтэй асуудал нь бас юу юм бол гэсэн асуулт шууд бууж яана л да. Юу гэж харж байна? За би яг одоо энэ дээр л одоо сүүлийн одоо JCI байгуул JCI Монгол байгуулгын хүсэж байгаа зориод байгаа ирээдүйд рүү чиглээд байгаа зүйл нь юу гэхээр одоо яг л тэр олон улстай хүлэн зөвшөөрөгдсөн олон улстай илүү
одоо байр суурь эзэлсэн энэ Монгол улсыг бий болгохын тулд бид нар бол их хичээж ажиллаж байгаа. За тэгээ энэ дээр бол за тухайлбал одоо жишээ нь бид нар 2017 онд Аз номхон талаан бүсийн чуулган гэдэг зүйлийг одоо Монгол зохион байгуулсан. Жисэ байгууллага өөрөө жилдээ 5 удаагийн юм олон сар хэмжээ зохион байгуулалт тий. Дөрвөн бүсэд хуваагддаг, дөрвөн бүсийн чуулган, дээрээс нь дэлхийн чуулган гэдэг юм 5 олон сар хэмжээ зохион байгуулалт. За тэр арга хэмжээнд бол маш олон мянган залуус ингэж ирж оролцдог байхгүй. Тэгээд Аз номхон талаан бүсийн чуулганыг бол бид нар анх удаага 2017 онд ингээд 54-5 улсын 3000 гаруй залуусыг бид нар одоо Монголд авчирсан. За энэ бол ямар нэгэн төр засгийн тусламжгүйгээр тий энэ бол бүгд өөрсдийнхөө зард мөнгийг гаргаад Монголын эдийн засгийг ингээд аялж болцлыг тодорхой хэмжээгээр дэмжээ тий ингээд Монгол улсыг таниулах зорилгоор тий ингээд ирээд бас эдгэр чин бизнес ярина тий ингээд аяллан жуулчлан мөнгөө одоо ингээд Монголоос бараг бүтээгдэхүүн үйлчлэл аваад ингээд яасан. Тэр тухайн үеийн тоогоор л гэж харахад Улаанбаатарт бол тэдгээр зочид гэжт маань бол тухайн үйл ажиллагааны үеэр 10 сая долларын юм хөрөнгө оруулалт одоо борлуулалт гэдэг юм худалдаа авалт хийсэн юм тоо байдаг тий. А тэгээд бас энэ Монгол улсын залуус маань сүүлийн жилүүдэд одоо энэ GC-ийн бүс нутгийн болон дэлхийн ийм олон улсын албан тушаалууд дээр бас маш их ингэж өргөнөөр хүлэн зөвшөөрөгдөж ажиллаж байгаа. Бас ингэдэг. За тэгээ энэ маань өөрөө Монгол хүн илүү дэлхийд гарч ийн илүү дэлхийд хүлэн зөвшөөрөгдөж ийн гэсэн ийм юутай. Тэгээд дээрэс нь бидний хувьд нөгөө нэг бүтцийн байгууллагууд байдаг. GC Монгол дотроо. Одоо салбар байгууллагуудаас гадна бид нар ч GC Монгол Академи гэдэг одоо жишээ нь бүтцийн байгууллага. Илүү шинжлэх ухаанчаар асуудал тань. Тий, энэ бол нөгөө хувь хүний хөгжил бид нар ч бас нэг гол үйл ажиллагаа шүү дээ. Тэгэхээр Академи гэдэг нэг ийм 70 хүний бүтцтэй, 70 хүний бүтцтэй энэ байгууллагаар дамжуулаад бид нар GC салбар байгууллагуудаа дээрэс нь Монголын аж ахуй нэгжүүдэд тий, эсвэл төрийн байгууллагууд ч гэдэм үү. За дээрэс нь энэ бүр олон улстай Монголын залуусыг, Монголын мэдлэгийг, Монголын туршлагыг бид нэгэд олон улсад заагаад ирсэн. Одоо ингээд тодорхой хэмжээний өөрөө хувийн бизнес эрхэлдэг те тэр одоо мэдлэг туршлагаа Аз номхон талаан залууст те Америкийн залууст ингээд хуваалцдаг гэсэн. Тэгэхээр ингээд ирэхлээр одоо Монгол хүний чадамж өөрөө үнэлэмж сайжрна, чадамж сайжрна, олон улсад хүлээн зөвшөөрөгдөнө. За дээрэс нь бид нөгөө 2017 оны олон улсын чуулганыг бид 2025 онд бас дахиад эрхийг авах гээд яг энэ жил ажиллаж байна. Тий. Энэ шийдвэр хэзээ гарах вэ гэхээр одоо энэ 5 сарын сүүлээр болох Индонезид болох одоо энэ Аз номхон талаан бүсийн чуулган энэ олон улсын арга хэмжээнд төр очиж бид нар яг албан ёсны одоо хариугаа сонсно гэсэн. Тий. Хүсэлтэд бол явуулсан. Хүсэлтэд бол албан тендерийнхээ материалыг бол явуулсан. Бид нар ч нөө төр чинь улс орнууд өрсөлддөг. Одоо яг Олимпиад төлөө улс орнууд өрсөлддөг шиг тэр эрхийг авахын тулд өрсөлддөг гэсэн. Тэгэхээр тэр удаа тэр үед бол бид нар илүү л олон залуусыг авчирье те. А тэгээ 17 онд бол бид нар нөгөө нэг Аз номхон талаа бүсийн чуулган зохион байгуулж хахад хамгийн том хүндрэлтэй асуудал нь нис сонгосны бодол байсан. Яа гэвэл өдөртөө эн чинь 1000 дээтлэн чөлөө 1000 зорчигч хүлээн авах боломжтой байсан байхгүй юу? Буян тухай хуучнаас. Тэгэхэд чинь 3 хоног дараалж хүн ирнэ гэдэг чинь одоо нөгөө дөрөвөн өдрийн арга хэмжээнд эрэхийн тулд 3 өдөр болно гэхэлэр цуурна гэхэлэр жоох хэцүү. А одоо бол шинэ онгоцны бодол бол бас мэдээж багтаамж нэмэгдсэн болохоор бид нар бас илүү олон хүн хүлээж авах боломжтой болох гэж бодоод байна. Таны араас бас нэг анзаарэгдэж байгаа зүйл юу гэхээр за Монголын залуучууд оюуныхаа потенциалаар, чадвараараа юу гэдгийг те бусад бүх зүйлээрээ ингээд олон улсад танигдаад байгаа юм байна. Олон улсад хүлэн зөвшөөрөгдөж байгаа юм байна. Гараад байгаа юм байна. Тэр ч байтугай бүр сургалт явуулах хэмжээнд ингээдсэн юм байна. Тэгвэл энэ Монгол залуучууд Монголдо энийг хийлдэ. Энэ GC аа Монгол юм бол Монголынхаа залуучуудыг, Монголынхаа хөгжлийг, Монголынхаа одоо брэнд бүтээгдэхүүнүүдийн контентуудыг юу гэдгийг те энийг ингэ хөгжүүлэх тал дээр яагаад тэр олон улсад танигдаад байгаа шиг Монголдо бүр ингээд бүр тэргүй манлайлагч болж оо энэ GC аа залуучууд нэрэ мундаг шүү. Хөөх эднэр ийм хийсэн байна гэдэг яагаад ингээд хошуурахгүй байна гэдэг шууд нэг тийм сэтгэл төрөөд байна. Яг бид нар бас дотроо ярьдээм аа нөгөө GC байгууллага маань ингээл одоо үүдээ жилдээ 70 төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг. Маш олон одоо олон улсын арга хэмжээнд ингээл оролцоол Монголоо ингээл сурчлаад байдаг. Энэ бүх сайн сайхан ажлаа бид нар хангалттай ингээд одоо олонд таниулж сурчилж тэ ингээд ойлгуулж чадахгүй байгаадаа бас бид нар айгүй харамсдаг. Тэгээд тэгээд ер нь бол бас танаа нэвтрүүлэлт орж байгаагаар бас нэг энэ талайхан юмныг сайжруулах гээд бид нар бас ингээд ажиллаж байгаа л нэг юм
жишээлтэй юм байна тийм. Зөв зөв. Өнөөдөр эрг монголчуулсан болно гэсэн гээд одоо тэр нөгөө хийх гээд байгаа юу аавна гэдэг нь ийм нэртэй байна гэж ойлгосон уу? Эсвэл өнгөрсөн хугацаанд хийсэн ийм энэ эрг монголчуулган гээд яг өнөөдөр төрийн ордонд зохион байгуулагдсан арга хэмжээтэй хилцүүлэг арга хэмжээ. Тэр нь болов бид нар 2019 оноос хойш энэ эрг монголчуулган гэдэг энэ хилцүүлэг форум ийм чуулган арга хэмжээ. За тэгээ энэ чуулганаар бол тодорхой нэг сэдвүү одоо асуудлыг барьж аваад бүх оролцогч талуудыг ураад нэг танхимд ингээд хилцүүлэг өрнүүлэх хэлбрээр гарсан тодорхой үр дүн тэр хилцүүлгийн үр дүн зөвлөмжүүдийг одоо засгийн газрын нэгж байгууллагуудад төрийн байгууллагуудад хөрөгдөг уламжилт гэсэн. Одоо энэ 2019 оноос дөрөвт удаа болж байгаа юм байна. Тэгэхээр өнөөдөр босныг ярахаас өмнө би бас бодож байна л да. 19, 20, 21, 22 за өмнөх 4 жил босон үйл явдлаас бас ингээд хилцүүлэл ярьсан байж таараатай юу болох гээ, юу болж байна. Тэндээс гарсан үйл ажиллагаа өнөөдөр бодит ажил болоод тэр салбаруудад, яамдуудад өгөөд ч юм уу тий. Эргээд үр дүнийн яаж гарсан бэ гэдэг дээр эхлээ мэдээлэл өгье л тий. 2000 за би нэг хоёр жишээл танд дурдъя. 2019 онд бид нар нөгөө нэг анх энэ чуулганыг санаачилж ихтэй болвол маш нөгөө олон төрөмс байгууллагууд байдаг. Ян зүрийн одоо нийгмийн хариуцлагын чиглэлээр нийгмийн сайн сайхны төлөө маш олон төрөмс байгууллагууд байдаг. Тэгээ бид нар л хэд чинь наандаж 70 төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гэхэд чинь маш олон төсөл хөтөлбөрүүд давхцдаг. Тэгэхээр энэ давхцлыг арилгах те магадгүй хамтраад илүү өөрөө өгөөжтэй илүү далаацтай юм хийх нөөц бололцоо байгаа юм шүү гэдэг үндслэлээр бол тухайн үед бүх одоо ийм ойролцоо гэдэг ч юм уу ийм давхцалтай гэж үзэж байгаа бид нар төрийнс байгууллагуудаа нэг тахин цуглуулад хилцүүлэг өрнүүлчихсэн. За тэрнээс хойш бол бид нар ингээд одоо дэлхийн зүүн байгууллагатаа, нэгдсэн үндэсний байгууллагатаа, улаан загалмаа нийгэмлэгтэй, ротаритэй хамтарсан төсөл хөтөлбөрүүд бол нилээд хэрэгжсэн. Жишээ нь бол тийм. Тэгэхээр энэ бол бас тэрний нэг үр дүн багт гэж бодож байна. За дээрэс нь хамгийн сүүлд 2021 онд бид нар бас нөгөө тусгай хэрэгцээт иргэдийн нийгэмдэх оролцоог хөндөж ярьсан. Бид нар бол одоо ажил олгогчдыг ураад тий тусгай хэрэгцээт иргэдийн төлөөллийг ураад төрийн байгууллагуудыг ураад ингээд тий асуудлуудыг ингээд тал талаас нь барьж авч хилэлцсэн. За тэгээд тэрний үр дүнд бол жишээ нэг юм гол асуудал нь бас нэг том асуудал юу болж таарсан гэхлээр одоо нөгөө хамаагүй ингээд дундаж цалинг өгөөд тийм үү одоо Монгол улсын дундаж цалин өгөөд ингээд тусгай хэрэгцээт иргэнийг ингээд ажилуулъя гэхлээр бид нар тухайн үед бас нэлээд тэр тэргэнцтэй иргэдэг нэлээд төлхөө авч ярилцсан баггүй нийгмийн асуудал. Тэгэхээр тэр хүн ажилдаа ирж очихын тулд одоо бараг цалингийнхаа тал хувийг тэр тээврийн зардалт заавал таксиддаг ч барьдаг ч байт юм уу тийм тээврийн зардалт тал хувийн ингээд зарцуулчих юм байна гэх. Тэр аюул том асуудал юм. Боломжгүй тийм үү одоо Монголын нийтийн тээврийн дүр нөхцөл бүрдээгүй тийм. Тэгэхээр заавал таксиддаг барьдаг ч юм уу. Ингээд тал орчин хувийн ингээд хамаг цалингийнхаа тал ингээд явд юм байна гэдэг. За тэгээ энэ асуудлыг барьж аваад хөндөөд ингээд бас ингээд тухайн үедэр бас ингээд зөвлөмж дунд орж исэн. А тэгээд нодон ингээд харсан чинь бас ингээд нэгэн олон улсын байгууллагаас Монголын тэргэнцтэй тусгай хэрэгцээт 40 иргэний тэр одоо тэтгэмж хэлбэрээр тэр зардлыг нь бас ингээд тодорхой хэмжээ нөхөж олгох ийм төсөл хөтөлбөр хэрэгжээд ингээд тэтгэмж олгох юм хөтөлбөр хэрэгжээд бас ядаж төрчин одоо мэдээж төсөл тэрий бас нарийн мэдээллийн би бас яг нарийн санахгүй байх тийм мэдээж төсөл юм чи эхлээд дуусах хугацаа байж л таараа тийм тэгэхээр бас ингээд яаж гэхдээ энэ асуудлуудыг бол гол нь ингээд магадгүй өмнө нь мэдээгүй тийм үү эсвэл энэ оролцогч талууд одоо жишээ нь нэг танхимд орж ирсэн бас тохиолдолсоо цөөхөн байт юм билээ одоо жишээ нь өнөөдөр нөгөө дээд боловсролын асуудлыг бид нар хүндэж ярьсан л да. Яагдвал одоо ихтэй сургуулиас төгсөж байгаа оюутнууд ихэнх нь ингээд ажилгүйчүүд хийгнэд эсдэг тийм ээ. Аа тэгээд ажил олгогч болохоор ажилтан ингээд шалгуулаад авах гэхэлэр нөгөө оюутнууд маань диплома барьчаад яг ингээд тухайн ажил дээр гарах хэмжээний чадамж нь бас бүрдээгүй байдаг. Тэгэл дахиад нэг жил 2 жилийн хугацаанд сургаж ийж авах одоо нэмэлт зардал гардаг ч юм уу. Эдгээр ийм асуудлууд байд юм байна.
Тэгээ энэ асуудлуудыг тал талаас нь бас дахиад ингээд төрийн байгууллагуудыг Монголын худалдаа альчлтын танхимыг тийм ингээд сурч явах 4 жилийн хугацаанд нь сүүлийн 2 жилд нь практик дадлагыг нь олох хэрэгтэй юм уу яах юм ингээд тийм ажил дээрх тэр сургалт дадлагын асуудлуудыг бас үндсэн л та бид нар тэгээ ингээд ярьж байхад бол бүх хаалтын үгэн дээр одоо оролцогч бүх талууд хэлж байгаа нь анх удаагаа ингээд энэ асуудлыг нэг танхимд ингээд орж ирж хилцэж байгаа нь бол анхны удаа болж таарж байна гэдээ одоо яамны усад үртлээ ингээд хэлж байгаа надаа бас их сонирхолтой санагдсан. Тэгэхээр ялч хүн эрэг монгол чуулган гэдэг бол яг зөв сэдвээр мэдээж барьж авч чадах юм бол маш хэрэгцээтэй бас зүйл байт юм байна гэдэг бол бас харж байгаа юм. Тэгээд тэгэхээр өнөөдөр бол энэ дээд боловсролын чанарын асуудал те дээрэс нь ажил олгогч нарыг бас ингээд чанартай боловсон хүчнийг авах тал дээр ямар одоо хөндрөлх шийдлүүд тулгардаг эдгээр асуудлуудыг бас ярилцсан ба дээрэс нь төр засаг магадгүй оюутны жилүүдэд нь дадлаг хийж ажил дээрх дадлаг мэрэгшүүлэх ажил хийж яхад бол одоо магадгүй татварын өнгөлт хүлээгч одоо идэлгч байд юм. Иймэрхүү асуудлуудыг бас бид нар хөндөж бас зөвлөмжөндөө тусгаж бэлдсэн байгаа. Тэгэд энэ бол бүх оролцогч талуудад зөвлөмж хэлбэрээр очдог гэсэн үг дахиад. Болно харин тийм бид бол хангалттай чуулган уулзалт хэлцүүлэг юу байдیں۔ Тэ ингээл маш их юм хийх юм а тэгэл тэндээс нэг тийм лоозон маягтай юм гараад л өнгөрчөөд байдгийн чинь харамсалтай эргээд тэрнийхээ араас ингээд нөгөө эцсийн үр дүн гартал тэр тулгамдж байгаа гэдээ бахан асуудлуудаа гаргаад ингээд авцсан болвол тэгээд тэрийг ингээд нэг нэгээр нь шийдээд хууль эрх зүйн орчинд нь суулгах юм уу эсвэл яах юм тэ гэдэг ч юм ингээд үр дүнгийн араас нь нөгөө мэдээлдэггүй үр дүнгийн эцсийн тултал явдгууд л хамаг учир нэчэр байгаа даа шиг байна. Яг нь жисай байгууллага өөрөө бид нар бол төрийн бас байгууллага ер нь улс төр шашин одоо зүйлсээс ангид үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр улс төрийн нам ч юм уу улс төрийн харилцаа байгууллага огт биш. А тэгтээ бол жисигийн гишүүд төрийн албан дээрээс нь төрийн өндөр албанд шалуудад улсын хурлын гишүүд ч байдаг, засгийн газарт ч сайд нар гишүүд бас байдаг жисээ Монгол байгууллагаа. Тэгэхээр эдгээр гишүүд маань бас ингээд тодорхой хэмжээний мэдээж жисийн гишүүний хуваар те эдгээр төсөл хөтөлбөрүүд дээр бол бид нар хамтарч ажиллах зүйлс бас байдаг л да бидний дэмжиж те нийгмийн сайн сайхны төлөө те. Ер нь төрөө өөрөө ч бас ярианд гарч ил ингээд нөгөө асуудлыг ингээд суураар нь яаж өөрчлөх үү гэдэг дээр илүү анхаарал хандуулдаг гэсэн шүү дээ. Тэгээ манайх ч юм бол ингээд нэг юм өө нэргсэн хонь хашгарав гэдэг шиг нэг асуудал ингээд нийгэмд гараал ингээд ирэхлээр өө тэр одоо хөчрхийл болохоо ойлаач гэдэг юм уу юу ч хэдий ингээд тухай жаахан шуугж байгаа л тэгсгэл хайчдаг. Өө тэн тэр авилга тэгж идэж гинэл гэл ингээд. Яагаад тэгээд нэг юм эцсийн бүлэг хүртэл нь яваад ийм юм болсон байх шүү гэдэг мэдээллийг одоо заавал хэвлэл мэдээллийг бид нэр бас үүрэгтэй юм уу хамтраад өгөх ёстой юм уу энэ дээр л нэг тийм юмны эцэг үүсчдэг үр дүнгийн нэг олон нийттэй мэдээлчдэг энэ юмруул аль аль нь ормоор л байгаа даа та яг одоо хүүхнийхээ хувьд бас энэ дээр яавал одоо бид ер нь юм зөв бөгөөд шудраг бөгөөд одоо их шудраг нийгмийг нэгчэн штэ хүмүүс те шудраг биш вэ тэгш биш вэ ерөөсө тэгш боломж гэдэг юм арчсан нийгмийг сонгоцсон Монгол орнд байхгүй байгаад байна өөр байгаад байна хүнтэй энд инх дэлгэрт нэг өөр харьцаа үзүүлдэг надад нэг өөр харьцаа үзүүлдэг ч ийм байгаа нь өөрөө энэ хүн ёсны ийм аз жаргалтай нийгмийг бий болгоход жинхэнэ хориг саад болоод байгаа ганц шалтгаан юм шүү. Энийг яаж арилгах вэ? А яг уу би төрүүлсэн те одоо бид нар бол эрхэм зорилго бол эрэг өвчтөгийг бүтээх хөгжлийн боломжийг залуучуудад олгодог байгууллага. Тэгэхээр бид нар бол нөгөө ирээдүйн хооч үү те Монголын ирээдүй болсон залуусыг л илүү төлөвшсөн илүү чадварлаг те илүү манлайлагч тийм зөв залуус байгаасай эрг хандлагатай эрг өөрчлөлтийг бүтээсэн нийгмийн хариуцлагатай юм иргэн хүн байгаасай гэдэг дээр бид нар төлөвшүүлдэг байгууллага гэсэн юм бол тэгэхээр GCI байгууллагын бас энэ 100 гарам жил оршин тогтносон нэг гол зарчим болвол энэ соёл дүрэм протокол гэдэг зүйлс байдаг. Тэгэхээр одоо Монгол улсад маань бол миний ойлгожоор бол энэ хууль бол багтаагүй шүү дээ. Ер нь бол бид нар бол хууль засаглал бол байгаа юм. Ер нь бол а тэгтээ бол зүгээр ингээд нөгөө хүний нэг тийм хандлага, соёл, зөв төлөвшил гэдэг зүйл дээр миний хувь хүний үзэл бодол бол жоохон дутуу байгаа юм болов гэж бодогдтук. А тэгээ GCI байгуулгад одоо гишүүнээр хэлснээр одоо GCI байгуулгын залуус бол одоо энэ GCI байгуулгын зөв зарчим, зөв протокол, зөв дүрм, тэр сахилга бат гэдэг ч юм уу. Тэр зүйлсээс нь бас
суралцдаг зөв төлөвчлөлийг суух дээр одоо анхаарч ажилладаг юм байгуулах гэсэн үг. Тэгээ нөгөө гишүүд маань өөрсдийнхөө тэр үнэт зүйл соёлоороо бие бинийгээ ингээд залруулаад ч гэдэм юм ингээд явчдаг л доо тийм дэмжиж хамтраад явчдаг. Тэгэхээр бидний зүгээс бол аль болох энэ ирээдүйн хөгжил үйл болсон залуус маань ирээдүйн яг зөв төлөөлөл тийм Монгол улсын яг тэр хүсэж байгаа ирээдүйн тэр иргэн хүн байгаасаа гэдэг дээр бодвол жишээ Монгол байгууллага бол өөр өгөөж өгж ажилтдаг байх гэж боддог. За тэгээд тэр иргэд маань өөрөө дэлхий дээр хэр үнэлэмж өндөртэй хүлэн зөвшөөрөгдсөн иргэн байх юм бэ гэдэг дээр одоо бид нар бас ингэж хүчин чармалт гаргаж ажиллаж байгаа л гэж одоо боддог да. GCI байгууллагын одоо цаашдын нийгэмд гүйцэтгэх үүрэг те тавьсан байгаа урт дунд богино хугацааны ийм төлөвлөлтүүдийг мэдээд гаргаа явж байгаа. Тэгэхээр GCI Монгол гэдэг энэ байгууллага өөрөө үнэт зүйлийнхаа тухайд Монголын хөгжлийг харж байгаагийнхаа хувьд тэрийг бас нөгөө ингээд төлөвлөгөөтэйгээр ингээд зорилго тавиад ажиллаж байгаагийнхаа хувьд одоо ямар зүйлүүд байна вэ гэдгийг бас манай үзэгчдэд мэдээлэл өгч цаашд хийх гэж байгаа ажлыг. Тий. GCI байгууллага ер нь болвол 2023 оноос эхлээд энэ жилээс эхлээд бас стратеги төлөвлөгөө өөрчлөлт орсон байна. Тэгээ тэр өөрчлөлт нь юу юм бэ гэхээр 2008 оноос хойш GCI байгууллага өөрөө юм итгэвтэй иргэн гэдэг юм концепт тойрч бид нар үйл ажиллагаа явуулдаг байсан. Ер нь бол илүү юм нийгмийн сайн сайхны төлөө гэсэн ийм итгэвтэй иргэн үнийг бид нар төлөвшүүлнэ гэж оролцоо гэж ярьж байсан. Ер нь тийм тий тэр зүйлийг соёлоор одоо нэмэгдүүлэх гэсэн ийм байдлаар явчихсан. За тэр концепцоос одоо шинчлэлээ сайжруулад бид нар бол ийм манлайлагч бэлдэх гэсэн ийм концепц руу эргээд орж байгаа. Бид нар бол үхт түүхээрээ бол яг нөгөө худалдан авчилтрын танхимын харьяа залуу үеийн хэм гээд одоо яг л бизнес эрхлэгч юм манлайлагч залуусын байгууллага байсан мөх анх үүслээсээ л Америк нэгдсэн улсаас үүсэлтэйгээр. За тэгэнгүүт бид нар эргээд тэр концепц руугаа ороод ер нь бол бас ингээд эдийн засгийг эдийн засгтаа манлайлах, бизнес эдийн засгийн салбарт манлайлах энэ залуусыг бид нар илүү төлөвөөр бэлтгэх ёстой байх гэдэг тал руугаа илүү хөгжиж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо нөгөө entrepreneurship гэж ярьдаг тий, одоо стартап бизнес ч гэдэм үү, энэ тал руугаа бид нар илүү бас дэмжиж хөгжүүлэх ийм төсөл хөтөлбөрүүд үүжээ энэ жилээс ингээд хөргөжөөд эхэлж байгаа гэсэн үг. Энэ тал руугаа илүү явна. За тэгээ энийг энээсээ улбалаад ер нь бол дэлхийн даяар энэ стратеги болж байгаа хэрэг. Тэгэхээр дэлхийн даяар GCI байгууллага өөрөө бизнес хамтын ажиллагааг олон улсын бизнес хамтын ажиллагааг илүү дэмжнэ гэсэн. Аа. Тэгэхээр би миний түрүүн нөгөө нэг яриадсан Монгол улс маань илүү бас нэг бизнес эдийн засгаараа илүү хөлөө олмоор байна аа. Тэ зах зээл дээр зөвхөн ингээд түүхий хэдэд зараад л өөр юм байхгүй биш те. Бас ингээд өөр бусад салбаруудаар бас ингээд дэлхийд бас ингээд тастаа олмоор байна. Тэгэхээр энэ дээр магадгүй GCI байгууллага маань, GCI Монгол байгууллага маань гүүр нь болж болох юм, цонх нь болж болох юм, гарц нь болж болох юм гэж бас хараад байгаа л да. Ер нь бол тэгээ бас нэг юм сонирхолтой жишээнүүд байдаг. GCI байгууллага ер нь дэлхийн даяар өөрсдөө маш юм онцлог өрөө гүйж өгдөг өгсөн бас жишээнд байдаг л да. Жишээ нь бол Япон байгууллага, GCI Japan гэдэг. Япон бол дэлхийн 2 дугаар дайны дараа бол 1956 онд нэгдсэн улсын байгууллагт гишүүнд ирсэн байдаг. Тэгэнгүүт тэрнээс өмнө 1949 онд GCI байгууллагын гишүүн улс буюу одоо GCI байгууллага хүлэмжчүүлж гишүүнээр авсан байдаг. За өөрөөр хэлбэл GCI байгууллага өөрөө Америк нэгдсэн улс төвтэй байгууллага. Нүүб өөрөө бас Америк нэгдсэн улс төвтэй байсан тийм. Тэгэхээр өөрөөр хэлбэл тухайн үед бол GCI байгууллага төрүүлж хүлэмжчүүрэгдөөд тэгээд GCI байгууллагын шугамар бас ингэж нэгдсэн үндэсний байгууллагт бас ингэж хүлэнж шүргэцсэн ийм үхт үхт юм байлаа. Тэгээд одоо Японы Япончууд бол GCI байгууллага асар их хүндэлдэг. За GCI 50 байгууллага бол жишээ нь заавал GCI байгуулгаар дамжсан албан тушаал хассан тодорхой хэмжээний салбар үндэсний байгууллага удирдаад үздсэн энэ залуусаар төр засгийн одоо төрийн жолоогоо хатгуулдаг ч байх юм тий. Одоо засгийн нэгжүүлэлт үйлдвэрлэлд болдог байх юм шүү дээ тий. Тийм байдаг. Тэгэнгүүт чинь баг Германы худалдан авчилтрын танхим нь болохоор яадаг вэ гэхээр 40-оос доош насны худалдан авчилтрын танхимд бүртгэлтэй гүйцэтгэх захирлууд нь автоматар
GC Германы гэшүүн бол авчдаг жишээ нэг юм ерөөс нэг байгуулга гэсэн. Тэгэхээр иймэрхүү нийгэм эдийн засагта бас ийм онцлог ийм одоо нөлөө үзүүлж исэн ийм зүйлс байдаг. А GC Монгол байгуулга бол ялчгүй ийм хувийн хвшлийг хөгжүүлэх тал дээр бол өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол анхаарч ирсэн. А одоо бол магадгүй энэ олон улсад бас энэ бизнесүүдийг Монголын бизнесийг олон улсад гаргах ийм бас гүр хаалганд болж болох болов уу гэж бодож байна. За баярлалаа. Бидний нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч ирсэн танай хамт олонд бас талархал илэрхийлье. Одоо амжилт хүсье. GCI Монгол төрийн бус байгууллага 2023 оны тэргуун дэд ерөнхийлөгч гэсэн юм албаншаал ажиллаж байгаа инхтлэгтээ бас ажлын амжилт хүсье. Урилгыг мань хүлээж авсан. Баярлалаа. Баярлалаа. Дараагийн цаг үеийн дод нэвтрүүлгээр уулзъя. Баяр та үзэгчдээ.